100% органик Монгол масан хөнжил хэрхэн үйлдвэрлэгддэг вэ? Монгол хонины болон тэмээний угааж боловсруулсан чанартай ноосыг сонгон авдаг. Ноосыг хоёр үе шаттайгаар самнаж, ширхэглэгийг салган илүү зөөлөн, хөвсгөр, жигд бүтэцтэй болгодог. Бэлтгэсэн хөвсгөр ноосыг дааван дээр жигд хэмжээгээр гараар тараан зуулж хөнжлийн үндсэн давхаргыг бүрдүүлнэ. Зулсан ноосыг хэрэх машинаар боловсруулж хэлбэрийг тогтвортой хадгалахуйц болгоно. Үүний дараагаар мэргэжлийн оёдолчид хөнжлийн ирмэгийг сайтар оёж чанарын эцсийн шалгалт хийнэ. Бэлэн болсон хөнжлийг зориултын савлгаанд хийж хаяг шошгыг байршуулан хэрэглэгчдэд хүрэхэд бэлэн болгоно. Мянган жилийн монгол ухаанаар бүтсэн байгалийн эрүүл органик тав тухтай сонголт.